Сэрээрээ босоороо. За 178 дахь өдөр эхэллээ. За өнөөдөр гэртээ сайхан амарч яваад маргааш буюу 179 дахь өдрийнхөө үрээр Улаанбаатар хот руу явах цаг боллоо. За өглөө эртлэн босоод гар дээрээ сайхан сунаачаад манай гэрийнхэн бас 2 машина ачаа бараагаа янзалж байлаа. За миний зүгээс гэрийнхээ эргэн тойрныхоо хогийг сайхан цуглуулад орчноо сайхан гэрээхээ үүдийг сайхан цэвэрлэлээ. За ингээд гэртээ орж ирлээ. Манай хашаа дүүгийнхэн бас хүүхдүүдтэйгээ ирсэн октод сайхан тоглож байлаа. За хуучныхаа гэрийн жаазанд хийсэн зургнуудыг харлаа. За манай аав ээж 2 39 40 настай миний насны дээр байх үед бид нэг иймэрхүү байсан байна гэдэг ингээд дурсамж харж байлаа. За ингээд 179 дахь өдөр өглөө 6 цаг өнгөрч байлаа. За ах эгч нар босороо гэдэг ингээд сэрэж байлаа. За ингээд бид нар ачаагаа аваад машиндаа ачаа бараагаа ачааж зэхэж бэлдээд өглөөнийхөө цаг сайхан уулаа. За ингээд өсөж торинсон гэртээ амрах сайхан байна. За ингээд гэртээ ирээд нутгийнхаа сайхнуудыг үзээд за ээж аав ах эгч дүү нар одоо үр хүүхдүүдтэйгээ хамтдаа гэртээ байх сайхан байна. За ингээд Улаанбаатар хот руу хөдлөх цаг болсон байна. Өглөөнийхөө цаг сайхан уучаад ингээд гэрээ нэг эргээд нэг сайхан харлаа. За гэрээгээ бурхамд нэг залбирчаад за бүх өрөөгөөрөө орж одоо нэг сайхан хуучныхаа дурсамжийг авлаа. За манай жижиг өрөөнд дээр үеийн бидний хэрэгэлдэг байсан чимба, шкаф, за энэ шкафны шилэн дээр энэ долгоргойн зургийг бас ингээд хатцсан энэ зураг маш их удаж байгаа. Ер нь айл болгорлын гэдэг байсан баг. За миний 2009 онд нутгийн дүүнертэй бэлгэлж байсан өөрийнхөө зурагтай. За миний нутгийн дүүнерийн жавхаан нүргэж босоо гэдэг ингээд нэг эвлүүлдэг амтан зөндөө олон бэлэг үүжсэн дурсгалтай зургийг ээж заажлаад ингээд тавьсан байна. За ингээд орцоо үзчихэд машиндаа суугаад хөдлөх гэсэн ээж нэг дээж өргөөд ээжтэй үнсүүлчихэд хөдөлж байна. За ингээд араас дээж өргөөд үлдэж байгаа ээжигээ харахаар ингээд юммааргүй санагдаад гэртээ хорогдоод ингээд нэг л тийм одоо сэтгэлдээ уйлмаарч юм шиг тийм нэг одоо тийм сэтгэл их гэгэлцдэг. За ингээд гэрээс гараад хөдлөө явлаа. Ээж гэртээ үлдээд бид хот руу явлаа. Буцаад одоо удахгүй өөрөө одоо машина унаад ирэх байгаа. За ингээд гэрээс хөдлөө явлаа. Аймгаас гарахад үндсэндээ цахиур төмрийн өшөө 4 өнгөрлөө. Аймгийн Говьтай аймгийн сайн байна уу хаалга өнгөрлөө. За ингээд дэлгэр сум харагдаад өнгөрдөг. Аймгаас 100 км яваад. За ингээд өглөө гэрээс гарсан бүтэн 100 гаруй км маш сайхан бороотой манай нутгийн одоо зуншлаг маш сайхан болохоор өөснөөгөө ургахаар их бороо орж байлаа. За ингээд цаашаа явсаар Баян-Онгор нутаг руу орж ирлээ. Буу цагаан сумд орж ирсэн хурдан мордын гүшөөний хажуугаар явлаа. Буу цагаанаас бөмбөрийн хоорондох энэ байдаргийн голын гүүрийг гарч байна. За энэхүү хавцал хөндөө үнэхээр үзэсгэлэнтэй маш сайхан сүрдэн сайхан уул хатасгаар дүүрэн байдаг. За ингээд бөмбөр сум руу орж ирлээ. Нэг юм бөмбөр цагаан юм мантин байдаг. За Баян-Онгорт орж ирээ бензинээ үлдсэн машиныг 12.9 шидэд за нэг том зураас нэгчүүд илүү унсан байлаа. За шууд өвөр хангаа руу хөдөлж өвөр хангаагаас бензин хийе гэж цаашаа хөдлөлөө. За замдаа Баян-Онгороос өнгөрөөд нарийн тэлэл дээр голын өрөг дээр бид нэг цайлж авчаад одоо Монгол төмний морины гişүтэй ингээд сайн харагдаж байдаг. Өвөр хангаа наадлан морины гişүтэйгээр дайраад ингээд өвөр хангаад орж ирлээ. За өвөр хангаагаас гарахад Хөлийн цэргийн аймгийн өдөр болгоны онсороо өглөө босоод өөрчилдөг энэхүү уулын энгэрийг хараад өвөр хангаагаас хөдлөлөө. За Бушгүүгийн үлгэрийн хадаар дайрлаа. За ингээд сансар буюу Аршаант сумын ой болж ах шиг байсан хурдан мордын моралдаан болж ингээд цаашаа явсаар Эрдэнэ санд лүн гээд лүнд орж ирлээ. За лүн хайргандаа бас залбирчаад лүнгээс цаашаа бол ер нь л төвжрэлтэй явсаар байгаад Улаанбаатар хотод орж ирлээ. За Улаанбаатар хотод огт үгжрээгүй ихэнх цагаа Улаанбаатар хотод бараад ингээд гэрийнхээ үүдэн дээр гэртээ ирсэн эхнэр Америкаас ирсэн. За ингээд хоол аягалж өгөөд гэртээ ирэх сайхан байна.